чи маягаас ч ихэн хол байж гцаа юм. Миний зам битгий тэвлэдэг байгаа юм болохгүй шүү. Харин та өөрөө л миний замд тэйг болоод байгаа юм биш үү? Би мөрөөр үл замаараа явчихв. Тэнийг багш байчи. Хэлц. Алиа сандаа. Чамд одоо надаас ингэтлээ их айх шалтгаан байгаа юм. Айха. Би энэс айс. Айс. Төсвийн байгуулгын ажилтан минь. За жүч чинь тэгээд амдрал чинь үлдсэнээ. Энэ хоёроо тэгээ яг яах гэж байна. Чи маягаас холгүй заа юм. Итгэ миний зам хөлцөөд байна. Тэглэ гэж бодуулч яах вэ? Миний найз хотол зүв ярьж байна да. Тэгвэл би чамайг шагнана шүү. Шудраг шагнана. Би шагнал дургүй үлдээ. Хөөе. Таны эхлэр чинь хоёр өрөө байр авчхаад баярлаадгүй жоол чам цайхан биш үү? Чи юу нэгэд яагаад надад хоёр өрөө байр өгөх гээд байна? Чи дүлийн нэг үл чи тэнэг юм уу? Чи зүгээр маягаас хол очих заа юу? Тэгэл болоо. Чадахгүй гэвэл яах вэ? Чадахгүй гэвэл үү? Тэгвэл би чамайг шийтгэн дээ. Чи яат? Хөрийг арай. Бурхан гээд энд дүрцсэн юм шиг тест. Дуртай үедээ хүнийг шийтгэж болдог, шагнаж болдог. Ийм эрхийг чамд хэрэг өгсөн. Юм уу новши чи асаа ичил та. За байц. Байц. Маягаас хол бай. Ойлгосон. Энэ миний чамд өгч байгаа эцсийн санаалах шүү. Ойлгосон. Би ч гэсэн чамд эцсийн санаалах юм чи. Зүгээр байхад зүгээр л байгаа. Зүгээр байхад зүгээр байгаарай. Энэ бол тэнийг юм бах та. Шмидт. Босороо багшаа. Багшаа. Босороо. Багшмын багшмын багшмын. Би ч юм цамуулч. Маягаас хол байхгүй бол өнөөдөр чи маргааш эхнэр чинь. Нөгөөдөр хүүхч. Магадгүй тэрний маргааш танай гэр бүлийн өртөл төр алхахгүй шүү. Ота харам утай маяши. Энд чи охтууд байхгүй. Эмнээс өндөрөн бол цаашаа тойл заа юу новш минь. Ама айлг дамнаас өөдсөн шүү. Та нарыг санаал. Чи яс том гар. Очооч. Тайм байгаарай. Чи намайг мэдчихв үү? Амьсгал навчнуудыг арай л дутуу татчихлаа. Яаж явах вэ? Юу яасан гэж. Тэгээд хамаггүй хамтдаа зодонцгой хийж яваад цагдаа сэргийлэхэд ямар нэг юм чамаг холбуулъя. Тэд нар чинь тань ихлэ зодчихсан юм зү. Ер нь ямар хамаатай. Тэр чинь миний асуудал.
Ахтай биш. Таныг зодж байгаа л ганц хоёр зогсондөг. Тэгээд хэн нотлоо? Өвгш. Би таныг зодж ирсэнийг би нотлоо шүү дээ. Тэгээд цагдаагийнхан чамд итгэхгүй. Итгэнэ байноу тэдний л дурууц. Шин ямар сууж үцэхгүй шүү дээ. Онгро бардам занга болсон. Бардам зан гэдэг бол сул дараа шинж. Нэр өгшө. Ингээд сайн юм шиг үнц. Сайн юм шиг. Мэдгүй. Гэхдээ учир нь алтна. Та мэдгүй юм бол би гээ сардаас нь очиж тэм гэдэг юм бичих. Асуудлыг болж чинь болсон. Нэр өгш. Нэг сураг гарсан шүү. Бооны харцах дээрээс хоёр хүн буу авсан байлээ. Гэтэ тэр нь болохоор таны найзын өнгөрдгийн урд тэр. Тэр буу зарсан хүмүүс ч гэсэн бас олсон. Тэр буу зарсан хүмүүс нь тэр хоёр нөхрийг бол ер нь тэрийг хараад тань гэж хэлсэн шүү. Гэтэ юу гэж? Тэр хөдөлсөн хүмүүс нь цагдаад очихгүй та мэдэж байгаа ч дээ. Юу? Цагдаад яагаад очихгүй вэ? Хөөш. Яаж болох юм бэ? Бид нар чинь ч гэсэн бууны харцах дээр хойл бас наймаа гэж хүмүүс шүү дээ. Гэтэ харин таны сэжиглэж байгаа хүмүүсийн зург нь байв л. Бид нарт үзүүлж болох юм. Бид эд нарыг өөрөө заавал чи зураач яах вэ? Гэ та бодлоо. Цагдаагийнхын хэрэг мэдгэдэг. Тийм ам зураг гаргалдаг шүү дээ. Тийм. Үний царайны. Тийм болохоор хөдөлгөөлөө зураач болоод. Тэгээд нөгөө нэг бууз авсан хоёр хүн дээр очиад нөгөө нэг бодлооч авсан хоёр хүнийхэн зургийг санг гаргалаад. Тэгээд тавьвал бид нар үрдэг тийм шүү. Маш зүйтэй санаа. Бич чамаг ийм ухаантай гэдгийг ч бас мэдчихсэн ба. А гэхдээ над толгой дахиад ийм зургоон зохион бүтээ ашиглаж чадах. Шинээ надад ч ямар шууд хайлсан байгаа ш. Иртүү номор дүр сүмгшүүд. Алхсна. Дэрэ. Үчи юу хагада? Юм он гацсан. Багш. Би зодлож байгаа. Толгойд ус эрдэн юм оноо гацсан шүү. Эрдэн юм оноо гацсан. Тэ. Оо хавр уухт. Би шинийг ийм үед юм тоглоцгаа олчтой. Ясэч. Гүүч, 4 дугаар ангийнхын дууд сурлагаараа маллаж 5 удаа эзэн болсон. Гүүх, ямар мундаг хөөе. Минийхөө ястай мундаг. Ээж нь тэмдгийг харъя. Алин тэнд байна. Хайчуу. Хайчих юм уу? Гүү, герман дээр ич юм уу? Энд байсан да. Би сая гүүч явахдаа тэмдэг очиж. За, яах вэ яах вэ? Одоо гэхдээ олдох юм уу? Аль хэзээ хүү олоод авсан байгаа да. Уу. Тэр нь надаас өрн зүүчлэхгүй. Тэр чинь миний тэмдэг. Ши миний гоо. Миний гоогийн тэмдэг нь энэ бөндгөр толгойн дотор нь байдаг байхгүй юу? Юу гэсэн үг вэ чи? Гэ яах вэ? Хүний сорж мэдсэн зүйлийг хинч булааж авч чаддгүй юм. Миний хүү чинь авьяас чадвараа зүгээр нэг баярын бичиг тэмдгээр огт үнэлж болохгүй. Миний хүү чи ухаантай болохоор л тэр тэмдгийг авсан байхгүй юу? Тэрнээс ш хүү амьтанд харуулж гайхуулах гэж ухаанаа зараагүй үстэй. Аа, та тэгэл алтар тхий одонго зүүж авдгүй юм тий?
биш миний хүн. Арай л балчир байна да. Яг хөө тэгэл олчих. Гэхдээ ээж нь хүүгээ төрүүлсний дараа тэр одон гэж авсан байхгүй. Миний хүү сайн сайхан явбал ээжийнх нь тэр одон ясмал гялцаад байдаг байхгүй юу? За миний хувцас. Гэхдээ манай ангийнх нь намайг маргааш тэмдэггүй очих гайхан шүү дээ. Би яг ганц хоёр хоног зүүчэл таны алдарт их одон гэж ажууд залт чинь. За тэгхээс тэгхээс. Би кэс яваад тэмдэгээч дээр идэхүү. За гэхдээ миний хөө ээж нь ёстой нэрээ. Үнэхээр баярлж байна миний хөө. Ээж нь бүр 5 онцгийн эзэн болсон хүүгээ шагнаа дахиад нэг үсчээ. Ээж нь чамд итгэлгүй яхав бэ. Миний хүч нь ахнараасаа илүү аав ээжийнхээ нэрийг дуурсуулах. Сайн хүн болно гэж ээж нь өргөлж хүсэж мөрөөддөг. Харин миний хүү явахдаа хуучмараа цолоод сайхан цэвэрхэн яваарай. За. Цаагууч чинь хүмүүс энийг амт хий чинь хөө гадар шаргаад явж байна гэж муу хэлэх вэ? Бигээс хутасч. За. Түрүү энэ зодлоод зүйл өгшөө. Ихсэн чи миний толгоноос нөгөө бүх хүмүүс чинь онцсон шиг байна. Юу яриад байгаа юм бэ? Юу гэж тийм байж байгаа юм чи? Үгүй багшаа. Би түрүү гоо хийж чадчихсан чи одоо юу ч чадахгүй. Үсгнүүд нь танигдахгүй. Аль үсэг? Үгүй та тэр арай л та тэр арай. Ингээ харахаар ресторан гэдэг юм ойлгоод байгаа юм хэвчлээ. Ерөөс үсгнүүд нь танигдахгүй. Англи гэсэн үг бид. Англи тийм бай. Англиар өчсөн бай. Оо, тийм ха. Ят. Зодтолхоор нэг өсгнөч талгараас унчд юм болол гэж бодлоо шүү дээ. Тийм юм бай. Оо, ямар их санаа зов. Би таныг энд байгаа гэж яг зөв таажээ. Би чинь өтер азтай биш үү? Ха би таны хүлцэг арчаад хөө. Тэггүй, ямар арчиж. За. Чи надтай таарлахаараа хаздаа очт юм тий. Чи ер нь жоохон юмтай баха. Яах гэв юм даа гэдэг. Хатаасаа өөрөө хилээ үзтээ. Намайг жоохон юмтай гэж. Тэгээл таныг дагаад идэх байхгүй юу? Тааж өндөхөр мундаг чадaltaй юм аха. Чи явж тэр хичээл ама хийгээч. Хичээлгүй. Тэлээч манай эцэгтэй өнөөдөр охтодоо өөрөө харна гэсэн. Түл. Гэртээ ирж амраач ядардаг юм уу? Ядардаггүй шүү дээ. Таныг харахаар яагаад ч юм хормын хугацаанд миний бүх ядаргаа тайлагчтдээ шүү дээ. Таныг тэврээл амир. Таныг л гоё энергтэй. Чи тэр энерги энерги. Тэр үе тэнгийнхэнтэйгээ очиж ярьцай. Надад үтээ саадлаад. Та юу муухай шүү дээ. Оо, нэр ахмаа. Би танд бас авсан шít. Наад чинь зүгээр өсөж өстэй. Авахгүй мө та. Би дэлгүүрээс танил гэж хамгийн үнэтэйг нь авч яах гэж байна. Та яад усаа авахтаа өнөрлөөд эргүүлж тайруулж хараад байгаа. Та арай намайг наад дотроо хорхийн гэж бодоагүй үст дээ.